guys. За өнөөдөр 10 сарын 3-ны өдөр тэгээ маргааш багш нарын баяр буюу сурагчны өдөр болно. За тийм мэдээ сурагч нар маань багш болох байгаа. Тэгээд би хамгийн дуртай хичээлийнхаа багш нь болсон. Яаж дуртай хичээлээ заахгүй л тийм хамгийн дуртай хичээл нь монголч байхгүй юу. Гэтэ яг монгол хэл уран зохиолын багш болсон. Яг маргааш болгоод яг 4 цагт юм билий. Манай багш. Тэгээд 2 өдөр нь 2 гээд тэгээд яг дараалсан 2 цагтээ нэг ингээд тэгээд 2 ангид л орно гэсэн үг. Тэгэхээр яг 2 цаг арга болохоорс ингээд бэлдэх хичээл маань бас их болж байгаа байхгүй юу. Мэдээж юм 2 цагт нь хоёуланд нь хичээл зан гэж угаасаа байхгүй шүү дээ. Бас хүүхдүүд чинь бас илүү гоё сонирхолтой зүйл угаасаа сурагчны өдөр ямар байдаг вэ те. Тэрнээс илүү гоё ямар сонирхолтой тэг янз бүрийн тоглоом эдгээр тоглоулъя гэсэн юм бодлоо. Гэтэ тэгэл өмнөх өдөр нь ингээд хичээлээ бэлдэж байгаа байхгүй юу. Өмсөх хуцааш үндэ бодохгүй. Тэгээд хичээлээ бэлдэж дуусчаад ингээд багшаа бэлгийн хараа гэж байна. За тэгээ багштай ийм бэлгийн багц авсан байгаа. Ямар ч өмсгөө бодож болох гэж лээ. Үнэхээр сонирхолтой. Тэний тэлээ. Энэ барихгүй болохоор жоон сонирхол. За эцэст нь ийм хүчмж жохоодсан мэт юм аа. За тэгээд маргааш уулахыг харцгаая. За одоо 5 болж арай гизэлсэрлээ. За тэгээд сэрчингүүтээ би өөс өчтөр нөгөө өсөө буржилгад унтсан байсан болохоор буржилганд бол цаг аваагүй. Тэгээд нэг амир цэрэггүй 6-г л сэрсэн. Ингээ өчтөр ингээ ус орож унтсан чи энэ нэрэ тэнэг болчих. Энэ л амир гоё. Тэсний шиг юм болчих. Хөргөн багс тийм би. Бага. Сургууль руу явж байна. Яа, ихтерсэн чи яраа Монгол хэлний багш нар өөрөө хаалт байдаг шүү дээ. Энэ бүяага нэмдэ хаана. Энд би урнааштай урнааш ярангуй төгшөөд энийг хууч гэдэг гэсэн. Энэ бүмийн яаж аа багш зүгээр нэг юм гаргаад өгсөн тэрийг хараад байсан юм. Манай чат хай. За одоо л хүүхдүүд ирээд тоглоулах дааханыхаа асуултыг бэлтэж байна. За одоо хүүхдүүдтэй өгөх юм авахар явж байна. За хүүхдүүдтэй ийм Harry Potter. Ажны номны зураг ном дээр идэж номын харалтай чи. Чод эдгэрийн авах юм. 9. Юу гэнэ тийм ном харалтай чи. Зүгээр нөө. Нам монгол хэлийнхэн бүгдээрээ хичээлдээ орцсон. Би л ганцаар хичээлгүй байна. Би одоо хэд болж байна? Одоо 11:20 болж байна. Би 11:50 хичээлтэй. Доглоо дээрээ л ирчихчихжээ. Хичээл орох ангийнхан маань юу дизайнтай байгаа юм. Үгүй. Яна энэ таахгүй нас. Би бэдэг юм. Яа, тийм. За манай хүүхдүүд ангидаа орж ирээгүй нөө. Одоо дизайна одоо хэдэн минут? Нэг 20 минут байх шүү. Тэгээд орж ирэх нь хичээлээ заадаг л байна. Ингээд хүүхдүүд нь байхгүй би энэ хичээлээ бэлтжээд хүлээгээ л. Тэгээд юу хичээл орсон чим байхгүй. Тэгэл гадаа гараад юу бид юм ангидаж мэгдэж юм тоглосон байгаа. Бас эхнийхээ хичээлийг орлоо амар байлаа. Ерөөс үгэнд орохгүй байна. Яаж ч 4 анги болохоор том анги болохоор жоохон хэцүү л. Одоо 3 барваас л 3 барваас 8 дахь ангид орно. Агуулж соёл уламжлалыг илэрхийлдэг. Ая бичиж. Соёл уламжлалыг агуулж
3 ширээгээр өрсөлдсөн заяа. Тэгээд ясан ширээнд ингээ бүгдэнд нь хайр боо заяа. Ойлгосноо? Яа, энэ анги бол миний хамаг энергийг барсан гэдэг хүү бүр өвгөнд орохгүй бүр уур үрээд. За энэ цасан дээр багштай сэтгэлээ үг бичгээ тэгээ биччихээн. Яа, за эцэст нь хичээлүүд дуусч хаалт үйл ажиллагаа эхэллээ. За энэ ингээ зураг авуулах хэсэг энэ бүр аим хөөрхөн юмсан. Яна өрөөгөө дэмждэг. За хаалтад орчод явж байна. Тэгсэн чинь гадаа аим хүтэн болчихлоо. Уг нь өдрөн бүр халуун цаа. Хэрэггүй бүр төвсөж өртөө гэж утсан чи яриад шүү. Сэрэг болчихлоо. За хоолой гэртээ очиж тий. За тэгээд үзэн баярлаа.